За, та нар энд сөөлөөгүй нэг юм энд байгаа. Цан цэрэн цаа. Цэн цэрэн цэн цэрэн цэн. За, эхлээд гаргаад ирье. За. Энэ л зүгээр нэг энгийн мик биш, утастай холбоотой бичлэг хийдэг мик те. Та нар зарим угаасаа бүгд тэр мэдчих яхаа. Байх Кремикс, Хончин лавга, тэгээд зөндөө олон YouTuber-ууд ашигладаг. Өө. Ийм мик. Залгаад. За. За. Энийг туршиж үзнэ. Яаж турших вэ гэхээр эрзэн чихэр туршиж үзнэ. Гоё л харагдаж байна. Ингээд хэлцгээе. Энэ үнэхээр гоё амтагдаж байна. Би бол зүгээр амттай байна. Цагаан зөрвөлжин пирамид чиг юм байсан. Тийм. Мм. л дажгүй байна. За. Би 10-аас миний бичлэг ингээд аймар богинохон болох гээд байна. Одоо яагаад хэрэггүй. Өөр гоё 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 юм туршиж үзье. Хой нэрээ. Би яг алгаар шатаад байгаа вэ гэхээр би болохоор Roblox дээрээ 80 Robux авсан байгаа. 80 Robux. Тэгээ 80 Robux авсан. Гэхдээ чи хаанаас авсан гэж чи мэдэхгүй байгаа. Чи доллараар авсан байгаа. Би Proto GP яа билээ. Proto DG чипээс авсан. Тэр бол маш хямдхан үнэтэй. 80 Robux нь 4000 гэж байгаа. Тэгээд би тэр 80 Robux-аар юу авсан бэ гэхээр нөгөө Blox Fruit-ийн Spin Fruit Perm-ийг нь авсан. Permanent Spin Fruit авсан. Тийм ээ. Лайк дараарай. Намайг дараад өгөөрэй. За юу? За. За юу? За. За. За, 10-аас оноогоо өгцгөөе. Тийм ээ. За, 10-аас оноо өгөх юм бол байж тээ. 6.5. Үгүй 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 үгүй. 7. Зүгээр 7. Израиль энэ дээр харагдаж байгаа. Израиль энэ дээр харагдаж байгаа. Лайк дараарай. Саба дараарай. Дараад нь би stick war тоглоно шүү..